За намайг молор эрдэнэ гэдэг тэгээд философч германд сурч доктор зэрэг хамгаалсан. Тэгээд Монгол оронд ихтэй сургуулиудаар лекц уншиж багшилж явдаг. За аж ахуй оронд философи болон соёлын гэрлийн сэтгэл зүйн хүмүүжлийн боловсролын мэдлэгийн янз бүрийн одоо номууд бичдэг. За нийтээ нэг 10 17 8 ном бичиж өрчлөсөн. За энэ удаад Өмнө Солонгосын одоо оюутны холбоо 4-5 удаа байгуулгад ирж одоо сүүлд гарсан хоёр номоо танилцуулж гисэн. За тийм одоо аяллаар явж байгаа. За аж ахуй нас Солонгосын их сургуультай уулзсан. За хамгийн хамтын ажил янз бүрийн төслүүд хийх боломжууд нэлээд баг шиг байдаг. Ер нь хамгийн их одоо Монгол иргэд Монгол хүмүүс ажиллаж амьдардаг орн бол энэ дэлхий дээр одоо Өмнө Солонгос юм байна. Ийм одоо олон монголчууд байдаг орн байхгүй. Тийм учраас Өмнө Солонгос орныг бол ялангуяа Монгол орн Монголын одоо төр бол анхааралтай авах ёстой. Энэ одоо их нөөц монголчуудын их нөөцийг бол нэг улс орныг хөгжүүлэх бол зориулах. Ялангуяа одоо эдийн засгийн хөвд ч гэсэн бид нар мэдж байгаа. Тэгвэл манай одоо үндэсний нийт бүтээгдэхүүний нэгэн олон хувийг бол Солонгосын одоо шууд санхүүжилтөд Монгол ард түмэн явуулдаг шүү дээ. Гэр орон хамаатан садна. Тийм ээ олон одоо гэр бүлүүд бол Солонгосоос ирсэн мөнгөөр цагаан сараа тэмдэглэдэг. Тийм ээ тэрийг бол бүгд мэдж байгаа. Тэгэхээр энд одоо ирээд за Монголын залуустай, монголчуудтай ажиж хөдөлмөлж байгаа одоо эх орон нэгт хүмүүстэйгээ уулзаад оюуны төвшөнд одоо ном яриад тийм үү Монгол хүний ухааныг одоо хөгжүүлэх цаашид одоо энэ айхтар дэлхий дээр баачлагдсан юм болгон одоо ингээд тэлсэн задгай хамаагүй чөлөөтэй юм шиг мөртлөө энэ хих оромч үнсэрхэг өөрийн гэсэн үнэт зүйл хинбэ гэдгийг мэдэж авах ямар их чухал юм бэ гэсэн ийм асуулт тавьж байгаа ийм үед одоо ирээд монголчуудтай уулзаж намаа танилцуулж байгаа гэх хэрэгтэй байна. За тэгэхээр манай энэ лайв стрим маань болохоор Солонгос улсад байгаа бас залуучуудаа зориулж хүрдэг байгаа. Тэгээд Facebook хуудасаар бол MJL Radio гэсэн хуудасаар мөн дэлхийд дахин болохоор www.mjlradio.com гэсэн хаягаар хүрч байгаа. Мөн Монгол болохоор FM 102.1 долгионоор л давхар хүрч байгааг бол дуулахад таатай байна. Тэгээд та бүхний хувьд болохоор бас сонирхсан доктор профессор Молор Эрдэн байгаас манаас асуух асуулт байвал бичиж үлдээж болно. Тэгээд та бүхэнтэйгээ сайхан ярилцаад өнөөдөр сайхан халуун дулаан яриа өрнүүлнэ гэдэгт л итгэлтэй байна. За тэгээд бусад бас хүмүүстэй боломж олгоод бас үзэх боломж нь олгоод сайхан шеэр хийгээд өгөөрэй гэж бас хүсмээр байна тийм. За тэгэхээр мэндээ аян замдаа сайн амж ирвүү гэж таньтай бас мэдж байна тийм ээ. За сайн амж ирлээ. За тэгээд ерөнхийдөө бас энэ номны тал дээр бас ингэж юм оюуны одоо юм тийм арга хэмжээ зохион байгуулах бас юм ховор зөвшин байдаг. Манай Монгол бас их дэлгэрч байгаа тийм ээ. Одоо та энэ ажлыг бас ингэ ивлүүлж байгаа ч бас маш их баяртай байна тийм ээ. Цааш цаашдаа бас одоо та ийм гоё юм сургалтуудыг бол ерөнхийдөө баян хийх үү. Тэгэх хин энийг бол ер нь бол энэ бол цаашаага үргэлжлэх хэрэгтэй зөвхөн одоо Өмнө Солонгос орноор хязгаарлагдчих болохгүй тийм ээ. Бусад одоо орнуудад бас байгаа монголчуудтай бид нар холбогдож оюуны төвшөнд бид нар одоо ажиллах цаг ирсэн. Зөвхөн бид нар одоо мэрэгжил өөрийн гэсэн одоо чадвараа улс оронд зориулж тэрүүгээрээ амьдрах биш. Бас оюуны төвшөнд бид нар бас амьдарч оюуны төвшөнд өндөр төвшөнд очиж чадах юм бол ядаж байгаа орныхоо ард түмэн байгаа улс орныгаа ойлгож тэнд илүү их одоо нөөц бололцоогоо ашиглаж илүү өөрсдийнхөө үнцнийг харуулж тэнд үнцэнтэй явах нь маш чухал. Тэг юм бол одоо хүний ухаанд өгчих юм одоо 120 дугаар зуун юм байна шүү дээ. Энд бол монголчууд бид нар одоо яг л мөр зөвсөн ашиглах хэрэгтэй. Одоо би нэг жишээ ярил да. Өмнө Солонгосын элчин сайдын яам дээр Улаанбаатарт жилийн өмнө ном орчуул Солонгос ном орчуулна хамтдаа одоо оюуны төвшөнд хамтарч ажиллах гэхэд бол ерөнхийдөө их гайхаж байсан. Тийм бид нэг бол ирдэг одоо ажилдаг сурдаг тийм ээ ингээл одоо ер нь болоо л гэсэн тийм ойлголттой бид нэг ер нь жоохон бас нэг тийм тоохгүй байсан. Сүүлрөө ном орчуулад за Монголын одоо ном уншигчид ном маш их одоо уншаад энэ Солонгос Юнхагийн ном бол бестселлер болсон шүү дээ. Ингээд бол Өмнө Солонгосын элчин сайдын яамныхан бол шалур болсон шүү дээ. Ер нь манай нийгмийг бол бас их нэг тийм бас дээгүүр одоо тийм үү нэлийн зөвөр үнэлж чадахгүй байсан юм байлээ. Одоо бидний ном уншдаг, ном орчуулдаг солонгосчуудаа бид нар оюуны ижлэхэн төвшөнд одоо ажиллаж чадна гэдгээ бидрийг одоо харуулсан солонгосууд бол гайхаж байсан. За нөгөө талаар бас баярлсан байх. Тэгмээ ч бас одоо монголчуудтай бол бид нар солонгосуудтай монголчууд бид оюуны нэг төвшөнд ажиллаж харьцаж тийм одоо чадвартай болсон шүү гэдэг бол
энэ номын одоо энэ аяллаар одоо харуулж байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо Солонгосын их сургуулийн багш нартай профессортой уулзчих гэсэн хоёр номоо дандаа харуулж байгаа шүү дээ. Энэ хоёр номоо монголчуудад танилцуулж яваа гэхэд бол Солонгосд их л гайхаж байгаа юм. Эдгээр одоо ийм их ном уншдаг, ийм номонд их дуртай ард түмэн юм байна. Боломж нь л биднэрт гардгүй болохоос биш. Номонд бол бид нар бол масаал хөгд наснаасаа монгол хүн дуртай шүү дээ. Тэрийг одоо бид нар уртж болохгүй. Тэгэхээр одоо энэ удаагийн сүүлд ирсэн байна тийм монголчуудаа бол ийж байгаа уулт маань сая дөнгөж сая бас болоод өнгөрсөн байна. Тэгэхээр таны хувьд сая хөрөлцөөр хүмүүс их хөрөлцөө тэгээд ямар хэв асуултууд бас их байна. Харин тийм ер нь бол маш ихгүй тийм яг уул сарны тухай тэгээд мэдлэгийн тухай ер нь монгол хүний өнөөдрийн ёс суртахууны асуудал бол бидний үнэт зүйл монгол хүн гэдэг чинь хин юм бэ? За тэгээд эцсийн ер нь үндэстэн гэдэг бол үнсрэх байх ёстой юм байна. Тийм үү? Ер нь бол бид нар үнсрэх байхаас ч ураггүй гэсэн ийм одоо асуултууд ярьцлууд хийлээ. За залуучууд одоо номон худалдаж аваад гар хэсэг зуруулаад тийм үү тэднэртэй зураг авахлаа зогсчих. Над бол сэтгэл бол маш их одоо сайхан байсан. Тийм хүн залуучуудтай одоо номон хаалцаж гар хэсэг зураад фото зураг оруулаад Сэвүүл хотод зогсож гээд гэж би одоо жилийн өмнө бол төсөөлж явсангүй. Тэгээ боломжгүй юм гэж байдгүй юм байна. Тэгээ боломжтой боломжийг ашиглаж чадвал амьдрал бол маш их боломж байдгийн байна. Энийг л одоо монголчууд бид нар ашиглах хэрэгтэй. Ер нь бид нар тийм хурдан их шуурхай арт юм уу? Тийм ээ, богино хугацаанд юм их хурдан амжилт чаддаг юм арт юм уу? Тийм Солонгос бол одоо гайхаж байгаа бид нар хөгжлөөрөө бас нэлээд л хойд ихэлсэн орн шүү дээ. Тэгэхээр чинь ийм их хурдтай Солонгост байгаа монголчуудтайгаа уулзсан, ном ярьчихсан, номоо хоорондоо солилцчихсан ингээд явж байгаа гэдэг чинь монголчууд ер нь их хурдтай арт юм багхгүй. Тэгэхээр таны хоёр ном бас байгаа. Тэгээ өнөөдөр болохоор би өөрөө шийдсэн гэдэг. Өнөөдөр болохоор яг Солонгосын Янгхаа гэж нэгэн тийм алдартай орчин үеийн ормаан бичдэг ийм бас шагналууд нэлээд авсан ийм хүний ормаан. Энэ бол ер нь Солонгосын залуу үеийг зориулсан ийм ормаан байгаа. Ер нь өмнө Солонгосын өнөөгийн нийгмийн байдлууд энэ хөгжлөөсөө шалтгаалаад залуучууд ерөнхийдөө сонирхол амьдралын хүсэл эрмэлзлүүд нь ерөнхийдөө жоохон мохчихсан, хэд их бэлэн, хэд их одоо техник технологи баригдсан, хэд их одоо хуваа хичээсэн, зөвхөн өөртөөгөө энэ амьдрах энэ амьдрал яванда бас мухартал төрөгдөг юм байна. Тэгэхээр хэд одоо наам хичнээн өнгөтэй гял цал харагдж байгаа ч гэсэн энэний цаана бас эдгэр чинь маш их сэтгэл зүйн амьдралын утга учир тийм үү асуудлууд ихтэй байдаг юм байна. Амьдралаас үүдсэн залуучууд маш их байдаг юм байна. Тэд нар яах учраа олохгүй одоо тийм нөхцөлд орцсон тэр залуучуудад зориулж бити одоо энэ ийм байдалд орж одоо өөрөө өөрсдийгөө яа зовоо тэрний оронд одоо хүсэлтэй бай, эрмэлзэлтэй бай, ус орнохоо төлөө бай гэж одоо урагшаа хүсэл тэмүүлэлд уриалсан нэгэн тийм нийгмийн шүүмжтэй ийм одоо ормаа. Монгол залуучууд уншихад олон залуучууд энд бас өөрсдөө олж харна яа гэвэл бас залуучуудад заримд үед одоо сэтгэл одоо готрох ер нь ингэж сураад хэрэг байгаа ч юм уу үздэгч юм билүү ингээд болооч юм билүү Солонгос одоо яг орноос хитэх зүйлийг хүсэж хитэх хүлээлттэй хурж ирээд тэгээд тэр хүлээлт нь буруутахаар одоо бүтлгүүтгээр амархан одоо мохдог тийм үү шатардаг тийм одоо зүйл бол ажиллахгүй ер нь бол улс орн болгон арт түмэн болгон өөр юм гэсэн асуудалтай. Тэр тэрийг мартаж болохгүй. Ямар ч арт түмэн одоо гайхамшигтай төгс биш. Тийм учраас өмнө Солонгос төрж байгаа монголчууд нэг л их хөгжилтэй, нэг л их диваач шиг орнд ирж байгаа гэж ойлгож ирсэн болохгүй. Ялангуяа Монгол очиж байгаа бас монголчууд бас өмнө Солонгосыг хийдэг давруулан ярих. Очиход л нэг сайхан бэлэн тийм үү? Алтайгийн дусаа явах юм шиг л одоо бас ярддаг. Тийм одоо хүмүүсээс болж олон хүмүүс буруу хүлээлттэй ирээд тэгээд одоо амархан бас шантрах юм байдаг. Шантарч болохгүй. Зорилгоо бийлүүлэх хэрэгтэй. Тийм үү? Одоо зовж ажиллаж яах шүү дээ. Тийм тэрийг одоо бас хэлэх байна. За тийм номны талаараас асуусан байна. Тэгэхээр бол маргаашийн хувьд хэм бол маргааш хоёр дахь одоо лекц явагдана. Тэгэхээр энд бол эрх чөлөө, эрх мөг гэсэн сэдвээр бол лекц маань явагдаж байгаа. Энэ хүү лекц маань бол өдөр 3 цагаас 5 цагийн хооронд явагдах юм шүү. Тэгээд бүртгүүлсэн иргэд маань одоо идэвхтэй оролцоорой тийм ээ. За тэгээд мөн одоо мөн идэвхтэй оролцож байгаа хүмүүс бас асуулт тавиад асуугаарай. За. За маргаашийн ном бол ерөнхийдөө философийн ном. За би өөрөө герман орнд философийн докторийн зэрэг хамгаалсан учраас ер нь Европын дэлхийн мэдлэгийг л Монгол одоо оруулж ирэх гэж нэлээд одоо хичээдэг. За мэдээж хүний одоо ажил бас саад болох зүйл байдаг. За шинэ мэдлэг боловсрол одоо Монгол оронд авчирж байгаа учраас энийг одоо бас жоохон
буруугаар ойлгох тийм хит одоо огцомдох мэдлэгийг бас буруу ойлгож авсан залуучууд бас зарим нь бол бас хит одоо огцомж байгаа ч юм уу мэдлэгийн бас нэг жоохон юу үүсгэл дээ зөрчил үүсгэл тэр бол яг тодорхой хугацааны дараа алуу болно ямар ч байсан одоо дэлхийн хүн төрөлхтний мэдлэг боловсролыг л одоо нийгэмд ард түмэнд одоо хүргэж яваа шүү гэдгийг л одоо хүмүүс ойлгох хэрэгтэй. За маргашин эрхчлөө гэдэг сэдвэр ном бол яг одоо нэг их яриад юу юм бол маргаш миний бичсэн тэр улаан хацтай номд бол ер нь монголчууд бид нар бас их эрхчлөөтэй юм уу гэдэг бас эрхчлөөгөө харагддаг. Тэр нь юу гэхээр нэг тийм баригдсан ер нь эрхчлөө гэдэг нь заавал нэг тийм нэг нас суларч мултрахтай болно биш. Бас эрхчлөө өөрөө суларч мултарсан болвол тэрний хатаа очих зориг очих газар байх хэрэгтэй. Тэгвэл одоо эрхчлөө жинхэнэ биелэгдэнэ. Яагад бол нэг юмнас мултрах болоо зөвхөн анхдагч эрхчлөө. Мултарсныхаа дараа зоригтой хүрэх. Хоёрдогч эрхчлөө. Тэр бол жинхэнэ эрхчлөө байхгүй. Тэр эрхчлөө бол хүмүүс их ер нь нэлээд ойлгодог. Тэр эрхчлөөний талаа нэлээд хэлсэн. Яг нь хүчлээ биелүүлэх, зоригтой биелүүлэх ч юм бол хамгийн сайхан эрхчлөө. Одоо би жишээ их татгалдаа шуугаа торон дотор байгаа шуу. Торноосоо гараад нисэж байгаа бол нэг эрхчлөө тийм үү? Ахил тоноосоо гарч нисээд очих газар байхгүй бол тороо жоохон тойрч нисэж байгаа л ядраад буцаад торондоо ороод ирнэ шүү дээ. Тийм. Тэгэхээр очих тэр зориг их тодорхой байх хэрэгтэй. Би яагаад энэ эрхчлөө гэлж байгаа билээ? Яагаад би торноос гарсан билээ? Очих газар зориг маань юу вэ? Тэг. Өөрөөр одоо чинь Монголоос бид нар одоо гарлаа гэхэд тийм үү? Нэг эрхчлөө. Тийм үү? Монгол орноосоо явлаа. Гэр орныхныгаа ардаа орхилоо, найз нөхдөд ардаа орхилоо, бус орны ардаа орхилоо. Одоо миний очиод зорилгоо биелүүлэх дээр эрхчлөө чиг шул байхгүй. Хэрвээ зорилго биелэгдэхгүй бол миний нөгөө жинхэнэ эрхчлөө чинь хэрэгжихгүй. Тэгэл яг жоохон аялж байгаа л буцаад асуулт байгаа шүү дээ. Тэгэхээр хамгийн чухал асуулт монголчууд бидэрт юу хэрэгтэй вэ? Зорилго тодорхой байх. Яах гэж байгаа юм бэ гэдэг зорилго тодорхой байх. Энэ л чинь хэрэгжлээ байхгүй. Тэгэхээр таны хувьд одоо нийгмийн талаар ч юм уу одоо улс орны талаар нэлээд олон ихтгэлүүд одоо YouTube-с юм уу Монгол телевизүүдээр үзэх боломжтой байгаа гэдэг. А тэр энэ удаа бас гадаад байгаа монголчуудын маань талаар та илүүээр бол бас тийм. Ер нь их орноос ингээ гараа явах нь зүйл юм уу? Таны хувьд өөрөө гадагшаа боловсруулах эзэмсэл бас түрүүгээ буцаад ирсэн юм тийм. Тэр талаар. Ер нь бол хүн өөрийнхөө их орныг таньж мэдгийг юу вэ? Гадаад их орныг л гад орнуудыг л сайн таньж одоо тэнтэй танилцах хэрэгтэй. Тэгээ өөрийнхөө улсаас гараагүй юм бол өөрийнхөө улс орон өөрийнхөө ард түмэн ямар гэдэг бидэхгүй шүү дээ. Яг бол харьцуулж хийж байгаа учраас. Тэгээ юм аа гадаад явж ийч гадаад орон явж ийч өөрийнхөө орны хэр одоо үнд сэтгэл гэл мэдрэн шүү дээ. Тийм учраас гадаад явах бол хамгийн зөв. Тэр бол яах чаг байх хэвээр. Нэгдүгээр, хоёрдугаар бид нар ерөөсөө Монгол орон бид нар монголчууд түүхийнхээ хувьд хүн төрөлхтний мэдлэг боловсруулалтыг сүүл танилцсан 1940-д оноос хойш бид нар нэг их сургуультай боллоо шүү дээ. Тийм учраас бид нар гадаад орны их сургуулиудад суралцах зайлшгүй шаардлагатай. Монголын өөрийн их сургуулиуд бол өнөөдөр дэлхийн түвшинд өндөр түвшинд очих хараахан болоог байгаа. Яг л цаг хугацааны хувьд ч тэр санхүүгийн боломж шүү дээ. Тийм учраас гадаад орнуудад явж Монгол улсаас сураад дараа нь гадаад орнодоо сурах бүр их зүгээр. Яг л энэ хоёрынхоо одоо гадаад орнд сураад ирэхэд чинь бид юу хэрэгтэй вэ? Манай улс орны их сургуулиуд ямар үйдэг вүлээ? Тэрнийгээ харьцуулаад мэдээд авчих байхгүй. Тэгээд өшөө юу сурах, юу хэрэгтэй гэх сайн мэдэж авах. Тэгээд болж өгвөл нэг их дотоод өөрийн ихтэй сургуулиудаа 1-2 жил сураад за тэгээд дараа нь гадаад ихтэй сургуулиудад сурцох бол хамгийн зөв зам гэж би одоо тэтэж штеп. Тийм. Тэгээд тэрийг л хэлэх бай. За тэг хүмүүс бас дээр асуусан байсан 2-3 асуулт ингээд таник Кореад одоо ямар ажиллаар явж байна вэ? Хизээ буцах вэ гэсэн асуулт бол одоо 2-3 асуулт байна. Тийм би одоо маргааш лекц уншин. Тэг бүтэн сая өдөр амралтын өдөр байгаа. Тэг ерөөдөө юм бас янз бүрийн газруудаар танилцаад. Тэгээ нэгд өдөр буцсан да. Тэгэр яг одоо Монгол боловсролын тухай бас их маш ярьдаг тийм. Хүмүүс дээд боловсрол хүмүүс их маш их байна. Ажлын хүмүүс байхгүй байна гэдэг юм уу? Тэр тал дээр одоо хүмүүсийн эзэмшиж байгаа боловсролын одоо Монголын бас тогтолцоо тийм. Тэр талаар бас таны бодол ямар байдгаа харин боловсрол олгож чадчихна уу гэдэг юм. Одоо жишээлбэл 90-ад онд анх одоо монголчууд өмнө Солонгост ирж байлаа шүү дээ. Тэгээд тэр үед бол маш их чамстай монголчууд ирж ирсэн. Яг нь нөгөө социализмын дараа социализмын үед сурч боловсрсан нэрэгжилтэй, ёс суртахуунтай тийм одоо нэлээд чанга хүмүүс бол ирж ирсэн. Яг нь бид нар ч нөгөө социализмын бүтээн босгосон аж үйлдвэр төр сайн сайхан юмудаа устгаалцсан. Тэгээ арчлын үед чинь үйлдвэрч байхгүй бүтээснийхээ эдлээд ажиллах учраас дахны үйлдвэрч бай Улаанбаатарын үйлдвэрч бүгд эрдэнэттэйгээ
одоо янз бүрийн аймгийн төвүүдийн өдрүүд бүгд устсан шин. Тэгээ тэнд одоо ажилгүй болсон тэр хүмүүс ерөнхийдөө 90-р онд энд үнд сонгосоор ирж ирсэн. За одоо ирж байгаа хүмүүс бол ерөнхийдөө сүүлд ихтэй сургалт өгсөн. Мэргэжлийн хувь бас ч нэг тийм юм биш. Сайн биш хүмүүс бол ирж байгаа гэдэг бас мартаж болохгүй. Тийм учраас яг энэ дээрээ нэлээд одоо яаж жоохон асуудалтай тулрах байх. Ер нь одоо социализмын үеийн тэр сайхан ажи үйлдвэрүүд, тэр сайхан бүтээгдэхүүн, тэр сайхан бүтээснийг л одоо арчлын үед устгаад хайчихсан л. Ер нь өдөр бидний асуудал үсээд байгаа шүү дээ. Ер нь улс орн маань хөгжилтэй, үйлдвэртэй, цалин өндөр, амжиргаа дажгүй төрөх зүв ажиллаж ирсэн бол нэг хүмүүс яваад ах шаардлагагүй шүү дээ. Яг бол ямар Монгол орнд чи ямар Палестин ч юм уу, Сир ч юм уу тэр орнуудтай адил ямар дайм болж байгаа тийм үү? Улс төрийн нийгмийн асуудалтай орон биш үү дээ Монгол гэж. Гол нь бид нар ч нөгөө байсан сайхан зүйлүүдээ бид нар арчлыг тусгаа хийсэн учраас л хүмүүс чин зайлшгүй гадаад орон руу явахаас өөр аргагүй л. Одоо шилээ Америкт бол маш их монголчууд бас явсан шүү дээ. Тэгэхээр чинь бол социализмд бол ажил мэрчлэлтэй хүмүүс байсан. Тэгээд иймэрхүү одоо бас бидний дотоод төрийн болон улс төрийн гоомоч гэдэг юм уу, гинж гэдэг юм уу, бодлогоудаас болж болоо бас арт юм маань бол бас жоохон өхөлт үзэж байгаа л да. Тийм бас хүний нутагт бол зөвхөн өөрийнхөө хүчин шөрмөс биеийн одоо хөдөлмөрөөрөө амьд сууж мөнгө төгрөг олно гэдэг бол бас тийм ч хүсээд байх ажил биш шүү дээ. Тийм тэрийг бол бас ойлгохтой. Мэдээж хүн бол ажил хийж ээж туршлах сууж бие чангарна. Гэхдээ одоо биеэ бүр одоо баллаж, эрүүл мэндэ алтан байж ажил хөдөлмөрлөж мөнгө олно гэдэг бол бас л төр улсын одоо бас гомол одоо үйл ажиллагаа шүү дээ. Тийм. Хамгаалах төртөл байх хэрэгтэй. Би одоо яагаад ингэж ярьж байгаа юм? Ямар ч бас Монголын ард түмэн хүний нутагт Сонгос оронд хүчтэй өөрийгөө үнсэнтэй чадвартай зоригтой яваарай, зорилгоо биелүүлээрэй гэдэг шатраараа л гэдэг л би одоо хэлсэн шүү дээ. Өөр би юу хэлэх вэ? Гол нь оюуны төвшөнд би бас тусалж дэмжиж байгаа учраас хүн оюунлаг болоод ирэхээр нөхцөл байдлаа бас арай өөрөөр хайдаг болж эхэлдэг, арай өөр жоохон болж эхэлдэг. Энийг бас мартачих واخ. Тэр бас миний хувьд ямиг зүйлийг бас сонирхож асууя гэж бодчихсон. Энд байгаа хүмүүсийн хувьд болохоор тасаа сайн хийлээ шүү дээ. Би хүчний ажил хийгээд толгой огт оо ажилуулах шаардлагагүй болчтой. Тэгэхээр хүмүүс маань толгой удаа одоо юу гэдэг шинэсдэхгүй юм. Тэмэрхүү байдал байгаа хүмүүс одоо ер нь өөртөө яаж хөгжүүлж явах вэ? Одоо ямар нэгэн байдлаар одоо та өөрөө философи үү? Тэгээ бас нэг арай хүний дотоод сэтгэл гэдэг нь тэр талаар илүү бас мэдүүлэх тэр талаар зөвлөвөл юм. Тийм энд бол яг ер нь солонгосын ард түмэн өмнө солонгос өөрөө бас асуудалтай ард түмэн. Эдгээр зөндөө асуудал нь энэ чинь нэг тийм хөгжчихсэн нэг төгс ч юм уу бүх юм болцсон бүх юмыг мэддэг чаддаг одоо арт юм биш шүү дээ энэ төр шиг бүгд асуудалтай. Тэгэхээр энд бас өөрөө хидэх одоо үнэлэхгүй байх тийм үү хид өөрийгөө доогуур үнэлэх чадахгүй болов гэж одоо айж имэх ч юм уу тийм асуудал байхгүй шүү. Эдгээр бол бас л бид нартай адилхан хоолндоо олохч ил яваа хүмүүс шүү дээ. Тийм ямар ч ялгаа байхгүй шүү дээ. Тийм учраас эдгээрээс өөрсдөг бол хизээч одоо доогуур үнэлж болохгүй тийм хоолнд бол олон одоо чадвар чанарууд бий тэрийг мартаж болохгүй. Бидний ерөнхий одоо арамжлын боловсрол ерөнхий одоо мэдлэг бол их тийм муу биш шүү дээ. Бид нар бол бас арамжлын боловсрол олсон дэжгүй мэдлэг олсон шүү дээ. Тэгэхээр тэрийг бас доогуур өнлөвч болохгүй. Ер нь үнтэй байх хэрэгтэй, ихэмсэг байх хэрэгтэй. Би одоо түрүүн бас хэлж байлаа. Цэлж төгөхгөр хараа цэх урагшаагаад одоо алах хэрэгтэй. Тэг зөрг зөргтэй л байх хэрэгтэй. Тий өөртөө ихтэй зөргтэй байх тэр л хамгийн чухал шүү дээ. Тий. Тэгэхээр энэ сонирхолтой нэг асуулт асуусан байна. Энэ солдат Гүлсаран гэч маань бол өнөөгийн залуусын гэр бүлийн боловсролын талаарх бодлоо хуваалцсан уу гэсэн байна л да. Харин ч яг одоо маргааш эрхчлөөний номон дээр л энэ талаар би явуулсан юм л да. Ер нь бол бид нар бас энэ одоо Монгол байх чигс их буруу ойлголт яваад идэг л да. Жишээлбэл одоо юу гэдэг вэ? Одоо заяаны ханч гэдэг юм уу те. Тэгэхээр заяаны хань бол ерөнхийдөө тэр бол бас таарсан үг шүү дээ. Энд бол заяаны хань бол хаач байхгүй. Тийм өөрөөр хэл үнтэй танилцаад тэгээ нэг нэгнийгээ сайн мөг мэдлцээд тэгээ нэг нэгнийхээ сайн мөг нөхөөд тэгээл одоо явна шүү дээ. Тийм учраас бэлэн хаач одоо зааны хань тохохгүй шүү. Тийм учраас бидний одоо яг л өөртөөгөө адилхан алдаж онсон зовсон бол зовсон, жаргасан бол жаргасан яг л адилхан үнтэй таарам. Тийм учраас хин хинийхээ алдаа, хин хинийхээ оноог нөхөж явах тийм л хүмүүстэй л одоо хань болж л цааш амьдрахад асуудал гарч ирнэ. Тэрс бүх юмыг мэддэг чаддаг тийм бэлэн хүн одоо хорвоо дээр байхгүй тийм зааны хань байхгүй шүү гэдэг л юм одоо дахин дахин хэлмээрээ. Энэ бол их том алдаа яваад байдаг.
Хоёр дахь нь ерөнхийдөө бас амьдралыг бас хитрхийн их явц ухаан харж бас болохгүй яа гэвэл зарим хүмүүс одоо үрд одоо хамтч гэдэг юм уу тийм үү ингээл ингээд одоо үрдтэй хамт одоо яваад уусан ч гэдэг юм уу тэр бол бас байхгүй юм гээд зарим хүмүүс шийдлүүд хурдан явдж байгаа зарим хүмүүс одоо хосууд хурдан гэрүүл болж байгаа тэгээд одоо жилийн дараа хоёр жилийн дараа нэг одоо сайн мөнгө мэдээд таниад ирэхээр одоо дургуцдаг ч юм уу салдаг ч юм уу тиймэрхүү үйл явдлууд их болдог тэгээд тэрийг бол ерөөсөө яаж болохгүй болдгүй юм тийм амьдрал бол болдгүй юм тийм учраас заавал одоо нэг хүнтэй эцсийн хүртэл дуусан дуслаа явуу гэвэл их л дэвчээр шаардсан их л одоо сайн муугаа нөхсөн тийм л амьдрал явуудын шүү дээ амьдрал өөрөө яг амьдраад ирэхээр бас түүхтэй хүндрэлтэй ихчээр шаардна гэдэг л одоо мартчлахгүй сайн нэг дээ асуулт дэшээ гүгэл явчлаа ингэж асуусан байсан. Одоо хүмүүс сүүлийн үед их хувэ хитэх тийм зан чанар их болцсон байна. Тэгээд бас эрэгтэй хүмүүсийн тухай бас жоохон мьюте байх хэрэгтэй гэсэн юм гол санаа нь болохоор одоо таны нэг өдөр ирэх юмс тест Монгол иргэд бас том болох хэрэгтэйгээд тэр үүтэй холбоотойгоор юм болоод жолоо. Та тэр нийтлийн тухай бас жоохон яг тэнд бол ерөнхийдөө би бол одоо Улаанбаатарт ингээд байж байгаа чинь Монгол иргэдийн талаар ер нь ингээд ажиж яхад одоо найз нөхөд за ялангуяа улс төрчид за тэгэл одоо би чинь 7 хоногт 200-аад оюутнуудтай ажилладаг чиж яхад эрэгтэй оюутнууд байдаг. Ер нь бид нар яг одоо амьдралтч байт юм уу гэд хараад байхад эрэгтэй хүний ажил хөдөлмөр ерөөдөө Монголд байдгүй байхгүй юу. Яг бид чинь нэг одоо сүм солонгос гэх чинь тийм үү Hyundai ч гэдэг юм уу LG ч гэдэг юм уу тийм ээ Samsung ч гэдэг юм уу ийм том том үйлдвэрүүдтэй ийм том том технологийн ийм үйлдвэрүүдтэй учраас их сургуулиуд их өчнөөрөө өндөр хөгжиж гисэн байна. Дэлхийн одоо өндөр зэрэгэлд ордог их сургуулиуд байна. Тэгэхээр ийм эрэгтэй хүний хийх ажил маш их байгаа байхгүй юу? Их сургуулийн профессор болох, том компани менежер, том компани одоо технологийн инженер, шин технологиуд гаргаж ирэх мэдлэг чадвар хэрэгэлсэн, оюуны өндөр түвшинд ирчүүдийг шаардсан тэр ажил хөдөлмөр ерөөхдөө Монгол байдаг байхгүй юу? Одоо бид чинь ажилтнууд тусчихсан. Ерөнхийдөө л манад бол эмгтэй л хүний ажилтнууд байдаг байхгүй юу? Тэгэхээр их жоох харамсалтай байдаг. Тэгэд үн хаа газар очих дандаа эмгтэйчүүд олон байдаг. Улаанбаатарт удаан гэж байж хаад багшийн дэд дээр очлоо багшийн дэдийн ихэнх багш нар эмгтэй. Мойс руу очлоо эмгтэй. За тэгэхээр Анагаах руу очиход бараг л 90% эмгтэй. Оюутнуудын ихэнх нь эмгтэй. Би одоо Мойс лекц зарим энд тэнд лекц уншаад явж байгаа зарим ангиуд зөвхөн охтууд байдаг. Ганцхан эрэгтэйч байх. Тэгэхээр яагаад Монголд ингээд эрэгтэй хүний боловсрол ийм доогуур дандаа эмгтэйчүүд дарга. Дандаа эмгтэйчүүд их сургуулийн багш. Дандаа эмгтэйчүүд эмч. Тэгэхээр эрэгтэйчүүд багш байгаа. Тийм. Энэ л надад их асуулт. Юу эрэгтэйчүүд хайцсан. Ахлаа эрэгтэйчүүдийг асуухаар одоо покерддаг ч гэсэн эсвэл бол одоо интернет руу ороод нөгөө нэг яад юм ба шүү дээ. Ям зүрийн орнуудыг дамжиж тоглоомуд их байдаг юм ба шүү. $1-$2 хийгээл тоглож идэг. Тийм тоглоом тоглодог ч юм уу. За тэгэхээр манай нийгэмд ерөөс эрэгтэйчүүдийн үүрэг хариуцлах өндөртгийн ажил хөдөлмөр байхгүй болно. Ганцхан л ажил байдаг. Тэр нь болохоор их хурлын гүшин болох. Тэрээс өөр эрэгтэй хүмүүсийн одоо өндөртгөвчний мөрөөдөл одоо байдгүй ч юм уу. Тэгэл улс төрлөөл явдаг. Тэрнээс өөр одоо Монгол эрэгтэйчүүд. Ялангуяа эрэгтэй оюутнуудыг хараад байхад дандаа л улс төрл яриад байдаг шүү дээ. Мэдлэг боловсртай болоод өндөр мэдлэгтэй болно гэсэн тийм оюутнууд их л цөөхөнд харагддаг та. Тэгэл эрэгтэйчүүдийн асуудал одоо бид нар орчод байна. За тэгэхээр одоо яг MJL радио
FM 102.1 долгионоор сонсож байгаа ч юм уу те. Эсвэл Amjad Radio.com-оор сонсож байгаа хүмүүс байх юм бол 7 өнөө бүрийн баасан гараг та бүхэндээ хүрдэг. Түндэм live stream нэвтрүүлэг маань 16 удаагийн дугаар хүрч байна. Одоо энэ удаагийн дугаараа философч доктор Молор Эрдэнэ бол гайлаа хүрэлцээж оролцож байна. За тэгэхээр та бүхний хувьд бас бид бүгдээс асуух асуултууд те өнөөдөр ярилцах тийм сэдв одоо зүйлүүд байх юм бол энд бас бичиж үлдээгээрээ. Тэгээд энэ сэдвүүдээ бүгдээрээ ярилцаж байна. За тэгэхээр энэ анка юм. Энэ үнтэй уулзаж ярилцах зөвлөгөө авах боломж байд юм болов уу гинэ. Энэ тал дээр юу яддаг бол Монгол одоо. Гэхдээ одоо имейл л одоо бичсэн дээр тий. Та түр өөр утасгүй яддаг гэсэн. Тий би бол утас болоо нэг хэрэгэлдэг юм тий. Утасны нэг хэрэг болдгоо надад тий. Ер нь бол өөрийнхөө одоо чөлөөт цаг тий. Одоо яг ингээд хүн чинь ном бичээд ийм лирикс номын ийм ажил хийгээд ирэхэр чинь цаг их хэрэгтэй гэдэг. Дими юм зэрэг цаг үүс болдгоо. Тэгэхээр утас бол маш их цагийн одоо юу цаг авдаг шүү дээ. Дими юм үс утасд нь тэгээд утсыг авахгүй яаж болохгүй. Тэгэл одоо нэг ярьчдаг. Тэгэхээр уулзчих гэдэг юм одоо яаж гэдэг. Тэгэд ингээд юу ч дими юм цаг их үргэддэг. Тэгэхээр тэгээд над нэг утасны нэг хэрэг байдггүй л дээ. Тэгээд мэйл хаягийн бас би. А мэйлэр л надтай харьцаа тэгвэл. Мэйлэр асуулт асуухад бол би ямар ч асуулт хариулна. Бид бас MJ радиогоор бас дамжуулаад мэйл хаягийн бид одоо мэдээлэл яа, мэдээлэл биччихье тийм ээ. За тэгээд яг шүүхэн миний асуултыг асууя гэсэн байна. Тэгэхээр дээрээ явцсан баха хэрэг боломжтой бол дахиад бичээд ихээгээрээ гэж хэлмээр байна. За тэгээд энэ яг таны хувьд түрүү ярьсан тийм одоо солонгос гэдэг хүмүүс болохоор тийм одоо бүр тийм сүртмээр тийм эсвэл манайханаас илүү тийм их бий. Тэгээд Монгол хүмүүс бүгд тэр одоо ирээдүйн яаж үйл болох вэ гэдэг би энээрээ бахарх хэвээр. Тэгээд яг одоо Монгол бахарх л яг юу ч байх хэвээр. Тэгээд тиймэрхүү зүйлүүд бас бод. Тэгээд яг бид нар Монгол бахарх гэхээр ерөнхийдөө нэг түүх ярих гэж зан зан шил ярих гэж байна. Уг нь Монгол бахарх юу гэдэг юм бэ? Бидний юу хийж чаддаг л байх хэвээр л доо. Бид нар юу хийж чаддаг юм. За ямар ч байсан бид нар бол Монгол хүн бол одоо бахарх байлаа гэхэд юу яах вэ гэвэл ямар ч байсан нэг ажлыг болов бас нэг сайн хийчих гэдэг. Тийм үү? Ер нь бол жоохон давуулчих, давлан билүүлчих гэдэг. Тэр бол бидний бас нэг сайн тал. Бас их нэрэ боддог. Өөрний газар бас нэрэ боддог. Яг нэг нэгэндээ эвгүй ханддаг ч гэсэн яг өөний газар бас нэрэ бодоод байдаг. Ер нь ажлыг бол бид нар бол бас хийх чадвартай юм. Бид нар социализмын үеэс их сайн одоо мэрэгжил эзэмшээд ажил их сайн сурсан учраас гарах зүйл бол ажил бол Монгол хүн бол юм уу биш. Ажил бол бид нар их сайн. Би сайтай юу гэдэг бид нар бол тийм ээ одоо би хаан бол сайн шүү дээ бол багж ядрахгүй 2-3 удаа элжэрч ажиллах юм чадвартай тийм ээ бидний бахархах зүйл бидрэхт бол бас авиас чадвар бол бидрэт байдаг зүгээр гацхгүй тэрийг зөв хөгжүүлж дэмжиж тэрийг гаргаж ирэх тэр боломжууд нь л бидрэт байгаа байдаг болохоос ш Монгол хүн бол ерөнхийдөө бас их авиас чадвартай л да. За тэгэхээр очроот юм аа бас асуулт нь хариулт өгөөч ээ гэсэн мэн дээшээ гүйсэн асуултууд байвал бас та бүхэн дахиад бичээд явуулаарай гэж хэлмээр байна. А тэгэхээр ер нь бид нэр нэвтрүүлэгтээ орсон хүмүүсээс эргүүлээд яг хоо зүгээр солонгосоос одоо авах юм байна, суралцах юм байна гэж асуудаг л да. Таны хувьд болохоор эргээд Германаас гэдэг юм уу тийм. А тийм хөө бусд орнтой харьцуулахад ер нь бид нэр гадаад улсаас юуг нь авах хэрэгтэй юм бэ тийм. Юуг нь илүү суралцвал биднэрт одоо хөгжөхөд илүү. Яг бидний ер нь гэдэг асуудал бол яг бидний хэм сурдаг л да. Одоо солонгост байгаа ч бол солонгосоос аяих их зүйл сурдаг л да. Германд байхад Германс их сурдаг. Тэгээ тэр сурсныгаа нутагтаа очиод хэрэгжүүлэх гээд асар их олон асуултуудад тулгардаг л да. Тий, ерөөдөө ингээд яг нутагтаа очиод сурсныгаа хэрэгжүүлэх гэхээр л өвдөс зан зан шил ярддаг ч юм уу, түүх ярддаг ч юм уу, чи гадаадад байсан ч гэдэг юм уу гэл ингээд гадуурхан. Тий. Манай Монгол нийгэм чи өөрөө Улаанбаатар чинь өөрөө тий сайн сайхны гэхдээ дэмждэггүй шүү дээ. Улаанбаатар хот бол ингээд дандаа л мом муха юм ярь. Тий, одоо ингээд коммент өгдөчлээ гэхэд монголчууд дандаа л мом муха юм ярь. Ямар сайхан юм бэ одоо ингээд тийм үү мэдлэг боловсрал олоод улс орн хөгжөөд сайн сайхныг дэмжиж урагшлиг гэдэг хүмүүс Улаанбаатарт ерөнхийдөө комментууд дандаа л муутлаас нь ярь. Одоо солонгост байж байгаа дэрсийг үл тэгэл бас л нэг муутлаас ярих бодохгүй байл. Тэгээ бидний ерөөсөө нэг тийм Монгол хүний санаа өөрөө анх тэр санаага хэлж байгаа нэг тийм буруу байдаг хэвгүй юу. Тэрнээс л бид нэ татгалзах хэрэгтэй. Хүний санаа бол нэг тийм чухал биш. Тэг өөрийн санаа бол өөртөө зөв болохоос шүү дээ бусдад буруу шүү дээ. Тэгэхээр бид нар их санаагаа хэлэх дуртай, санаагаа бичих дуртай. Уулын юмыг мэдж ярих, мэдж бичүүлэх хэрэгтэй л дээ. Тэгэхээр монголчуудын нэг асуудал бол их санаагаар явдаг. Уул нь бол мэддэг байх хэрэгтэй. Мэддэг бол ихэр ном уншин боловсрол хэрэгтэй. Гэхдээ олон хүн ном унших боловсрол бас татгалзаад байдаг байхгүй юу?
Улаан Баатар хотод бас учир зүггүй ингээл одоо мэдлэг боловсруулалтыг дээгүүр ярихгүй шүү дээ. Маш их одоо муурс их байна. Одоо бид нар монголчуудын нэг одоо бидний нэг одоо юу гэдэг дарамт гэх юм уу? Бид нар цаад болж байгаа юу гэхээр маш их муурс их тийм. Тэгээ энэ муурс бол бид нар зоож байгаа. Шинэ одоо орой хунсаа авдгуумаа гэл тэгж байгаа байхгүй. Энэ ч одоо юу гэсэн үг вэ? Тийм маргааш өглөө ажилтаа энэ цаг үнтэй өнөөдөр одоо хумсаа авах чинь хурдан асуудал шүү дээ. Гэхдээ одоо 100 жилийн өмнө тийм үү эсхий гэрт тийм үү гал тойроод сууж яхад одоо хумсаа авбал гэрэлгүй учраас агуул хурга хайчилж шүү дээ. Тийм тийм. Тэгээд тэр үед чи ямар хумсны хайж байсан ч биш. Айгуул бол одоо ноос ажилтай хайчил байгаа шүү дээ. Тэгэхээр нэг иймэрхүү тийм одоо хумсаа авч болохгүй ч гэдэг юм уу. Ийм нэг дэми хүний цаг үрсэн, хүний стресст оруулсан, нэрэг түлсэн нэг хэрэггүй нэг юм зам заншил болохгүй штэ гэдэг нэг тийм өгнөд байдаг байхгүй. Улаан Баатар тэр чигээрэл болохгүй штэ л гэдэг штэ. Ингэж болдоггүй юм. Хамсаа авч болдоггүй юм. За одоо яаж болдоггүй юм гэдэг лээ. Ингээл баахан 20-нууд юм. Үсээс асуултгүй өдөр гин. Гин чин орчин үед энэ хүс чин байх чин үсээс асуулахгүй болохгүй штэ. Тэгээ дээр үед бол одоо үс застан хүн ховхонд байдаг гэсэн байх л та. Эсвэл одоо үсээ ахуулдагч байсан юм уу? Тэгээ тэр их том ажил байж л тэ. Өнөөдөр бол тэр чин тэг тийм том ажил биш шүү дээ. Үсээс асуулах чин гэх мэтнийн 100 жилийн өмнө хүчнтэй өнөөдөр ямар ч хүчнэгөө одоо тэр их мохор сүсэг бол өнөөдөр бэлгдээд байх жишээ тий. Тэгээ одоо та нар өмс солонгосхийнд одоо хэлдэг. Хомсаа өнөөдөр би авахгүй гэвэл одоо их л гайхал байна. Орой хомсаа авдгүй маа гэхэд тий. Тэгээ иймэрхүү одоо мохор сүсгээс бид нар хурдан салах хэрэгтэй. За тэгэхээр асуултууд их орж ирээд байна. Энэ очир бат асуусан байна. Энд монгол хүн монгол хүнээсээ айх эмээх итгэхгүй байдал их байдгаа тий. Тэгэхээр монгол хүний мөн чанар өнөө үед муудсан уу гэж асууж ин л да ерөнхийдөө. Уу яг нэг яг мөн чанар бол ерөнхийдөө муудсан гэж болохгүй ах л да. Тэгээ нэг сайн байжгаад нэг муудчихж байгаа юм шиг л да. Зүгээр бид нар чинь зүгээр сэтгэл зүйл асуудалтай байхгүй. Тэг яг бол бид монгол хүн чинь өөрийнхөө сэтгэл зүгээ нэг барьж чаддаггүй байхгүй. Тэдрийг их ил гаргадаг. Тим одоо авда гомцсон юм уу ээжтэй уралсан байх юм бол найзтай ураа гаргачихдаг юм уу. Тэг одоо монголчууд нэг нэгэндээ залуучууд муу байна гэдэг чинь ерөнхийдөө тэр залуудаа муу гэдэгтэй биш, тэр охин муу гэдэгтэй гол нь биш, өөрхөнд уурсан ураа гаргадаг байхгүй. Иймэрхүү бид нар сэтгэл зүйн асуудалтай л да. Тэгээд ерөнхийдөө бид нар чинь хүүхэд наснаасаа бас ч гэж нэг тийм айхтар хүмүүжлэр бас хүмүүжихгүй байгаа шүү дээ. Ер нь бол монголчууд бид нар бол сургууль хүмүүжил бол монгол хүнд явагддаг шүү дээ. Ер нь гэрийн хүмүүжил бол хангалтгүй байхгүй. Тэгээд нийгмийн хүмүүжил хэрэгтэй шүү дээ бид нар. Одоо өмнө солонгосын энэ залуучууд юм уу өмнө солонгосыг хараад байхад нийгмийн хүмүүжлэх сайдаа байгаа байхгүй. Нийгэм дотор танихгүй хүмүүсийн дунд бие яаж авч явах вэ? Энэ нь аймаг сайн байгаа байхгүй. А монголчууд чинь нийгмийн хүмүүжил байхгүй учраас танихгүй монголчуудынхаа дунд тийм үү бие яаж зүг авч явах мэддэг үү? Ер нь л яасан ч чадан гэсэн нэг тийм яваад байдаг л та. Тэгээд монголчуудаа ерөнхийдөө энэ жоохон үнэлдэг үү? Тэр чинь бас л бидний төр улсын бодлоготой л одоо бодлого муу л байгаа гэх хэл та. Ер нь бол монгол хүн монгол хүндээ одоо их туслах нь өст одоо тусалцсан баларддаг гэсэн үг байгаа шүү дээ. Тэгээд тусалж болохгүй. Тэр хүн туслахаар хохирдог ийм амьдрал бол хэцүү л дээ. За мөн алтар зин философи академи хизээ нэгэх вэ гэсэн байна л та тий. Аа тий. Уу яг философи академи уул нь Монголд нэх ийм хүсэлтэй байгаа. Тэгээд цаг хугацааны хувьд яг өнөөдөр ингээд байгуулахад бас санхүүгийн хувьд миний өөрийн чадлч гэсэн хүрэлцээг уучраас одоохондоо хүлэгдэж байгаа. Яг бол биш нэг ямарваа нэг улс төрийн намыг дагаж ажил хийдэг учраас санхүүжилт хэмээн байдаг л да. Хэрэв би улс төрийн нэг аль нэг намд очоод академи байгуулгаа тэндээ санхүүжилт аваад хамтраад ажиллах юм бол тэр намын л академи болчих гээд байдаг байхгүй юу. Тэгэхээр манай чи хэцүү ш 4 жилдээ нэг нам төр авчдаг учраас аливаа нэг ажил хийх юм бол би төрлөө очихгүй болохгүй. А төрлөө очихоор нөгөө нам чинь эзлэх авчих гээд байдаг байхгүй юу. Тэгээ би чинь нэг их намын хүн болчих гээд байдаг байхгүй юу. Тэгээ би ер нь тэрнээс хаширсан л да. Ер нь ямар ч л байсан улс төрийн намтай одоо ойртож ерөөсө болохгүй маань тэгвэл ерөөсө ажил ингээд нэг л тийм нэг сувгаар яваад өрөөсгөл болчих юм байна. Тийм учраас өөрийнхөө энэ чөлөөтэй байдлыг хангалтгалж байгаа л да. Тэр гадаад орнуудаас юм уу янз бүрийн одоо чөлөөт одоо намайг санхүүжүүлэх гэсэн туслах гэсэн ч юм уу дэмжсэн ч юм уу тийм монголчуудын дэмжлэгээр л би одоо академи байгуулна гэхээс биш. Өөрт замаар академи байгуулахад их хүндрэлтэй л дээ. Тасаа юус мухар цэг гэдээ ярьсан шүү дээ монгол газар авсан байна гэдэг. Тэгэхээр яг зөв энгийн юунаас илүүгээр одоо юу гэдэг нь улсын хурал дээр хүртэл одоо юу гэдэг
9-ийн тоо сая 99 гişүүдтэй байнаас гэдэг юм уу сая бас нэр мэрэттэй холбоотой нэг темирхүү юмнууд бас бид нэр бичлэгээр үзгээл бас гайхаж байгаа юм л да одоо юу гэдэг а нэрээ солино одоо тэр өөр гэдэг үг өглөггөө солиулаа яа гэдэг юм уу темирхүү зүйлүүд бас их байгаад байдаг тэр темирхүү одоо асуудлууд тэр яах хэвтэй юм бол энэ бол ерөнхийдөө бид нар дахиад гадаад игэлд орох гэдэг тий одоо өрийг өглөг гэдэг чинь германс гаралтай байхгүй тий бид нар бол ингээд гадаадын улс төрийн ойлголтуудыг шууд монгол хэл дээрээ буулгаад хэрэглэх гэдэг л да. Тэр чинь өнөөдөр бидэрт боломжгүй зүйл л дээ. Тий яагаад гэвэл бидний өөрсдийн амьдрал өөрөө бисе хэлнэ шүү дээ. Цалингаараа сайн сайхан амьдрах ийм боломжгүй газар бид нар өвлөг ярих, өөр ярих хэцүүлтэй юм бидэр чинь. Цөөхөн хүн өөрийнхөө цалингаар сарын цалингаа цуглуулж хагаад одоо джип авч байгаа шүү дээ. Тий ямар хүн сарынхаа цалинг цуглуулж байгаа джип авч байгаа. Ямар хүн сарынхаа цалинг цуглуулж байгаа байшин байр хөдлөж явж байгаа. Тим цалинтай амьдрал Монголд өнөөдөр байхгүй шүү дээ. Тийм. Заавал улс төрийн намдлуу ордог юм уу? Заавал улс төр лөө орж, заавал хахуул хийжээ, заавал хууль бус замаар, заавал зал хэрглэжээ, заавал хууль жижил хөрөнгөтэй болно гэхээс биш. Эсвэл гадаад явж ийж. Гадаадд нэг ажиллаж хитэн цаас цалинтай болж ийж, нутагтаа ирж нэг байртай юм шиг тавлж байгаа шүү. Одоо манад бол ихтэгдэг шүү. Монгол орны хөгжлөө годамжаар их машин яваад байна гэдэг. Тэр чинь бол хөгжсөндөө биш шүү. Гадаад яваад хүмүүс гадаадад ажиллаж тийм Монголд цалин авахгүй гадаад цалин авч жагаад гадаадын мөнгөөрөө машин авч байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар ерөнхийдөө энэ байдлуудаа их зүг ойлгохгүй бол тийм ч амаргүй л дээ. Бид нарт ярих юм чих бай. Эний чинь нэг орой юм уу зөвхөн ингэ нийлц суулж жагаад шийдэл гаргацдаг. Оновчтой одоо шийдчихдэг тийм асуудал шиг. Төвхтэй. Тэгээ дөрөв би хэлсэн улс төрийн намтай би бас хамтарч ажиллаж жагаад нилийн одоо буруутчихсан. Гэтэл улс төрийн нам маань өөрөө улсын хөгжилд хэрэгтэй байдаг. Гэтэл ингэ нэг юм сонь байдал үүсчихэд байгаа байхгүй. Улс төрийн намтай ажиллахаар ажил яачих гээд байдаг. Зогсчих гээд байдаг. Ажиллахгүй байх гэхээр бүр одоо нэмэргүй байдаг. Тэгэхээр ийм нэг сонин байдал орч байгаа гэдэг. Тэгээ яг цаашид тэгэл зөв зам болж философийн ганц ажиллах гэж өөрсдөө л гэж бодож байгаа шүү дээ, тий. Ямар ч байсан хүмүүс ингэ нэг ном аваад бичсэн номыг манд хөдлөж аваад орчуулсан номыг хөдлөж аваад гэвэл бас дараагийнхаа номыг одоо бас санхүүжүүлэх боломжтой. Ном хөдлөж авахгүй ном одоо зарахдахгүй бол нөгөө дараагийнхаа номыг бичиж чаддаг. Би ч нөгөө чөлөөтөх учраас. Ингээл ийм ийм одоо уул нь нийгэм л намайг ингээд аваачих хэвээр байхгүй юу. Тийм ер нь одоо солонгос юм уу, герман ч юм уу янз бүрийн номнууд бол ингээд нийгэм нь оюуныхаа хүмүүсийг ингээд аваачихдаг байхгүй юу. Дэмжээд аваачихдаг байхгүй юу. А би ч төрөөс төрийн цахилгаар төрийн одоо улсын намар ч юм уу төрийн цахилгаар төрийн даалгавраар солонгос ирсэн болоод ямар ч утгагүй байхгүй. Тийм үү дандаа л надад зааж өгсөн үгнүүдийг л точшигд автсаар байгаа л би явна шүү дээ. Тий. А би ч ингэж чөлөөтэй яг өөрийнхөө хүслээр яг өөрийнхөө чадвараар яг өөрийнхөө оюуны одоо юугаараа мэдлэг боловсролоо шууд ингэж ирж хүмүүстэй харилцаж байгаа бол энэ бол хаач байхгүй. Гоё одоо үйл явдал шүү дээ. Тий би хэнийч цахилгыг энэ авч байгаа юм шүү. Хинээс хинч намаа санхүүжүүлээгүй. Цэвэр одоо өөрийнхөө хүсэл эрмэлзэлээр философич хүнийхээ одоо үүрэг даалгаврыг биелүүлэл явж байгаа юм шүү дээ. Тэгэхээр асуултууд бас нэлээд асуултууд бас нэлээд хөнгө. Дээгүүр бас ингээ өнгөрсөн асуултууд байгаа шүү, тийм ээ. Тэгэхээр та бүхэн бас одоо асуултанд хариулт амжааг бол хүлцэл өчөё. За тэгэхээр ийм байсан. Дээрээс нь уншъя л да. Чонгогийн талаар бас их асуусан байлээ. Хоёр асуулт байсан. Юу гэж хэр зохиолт гэж боддог вэ гэсэн асуулт. Чойнон бол яг нь чойнон бол ер штэ. Би нөгөө Монгол улсын их сургууль философийн лекцэд орж байгаад яг нь оюутнууд чойномын номыг уншаад надаас чойномын тухай асуусан. Тэгээ би чойномын шүлгүүдийг унссангүй яг нь нэг тийм шүлэг гэж хэлээд хүн тэндээс нэг ухаарл аваад л боловсрал аваад ах. Тэг тийм сөрхийн шүлгүүд биш юм байл. Яг нь тэр говны л асуудлууд юм байл. Яг өөрийнхөө асуудлуудыг л тийм үү амьдралынхаа асуудлуудыг л шүлэг болгоод бичсэн болохоос биш. Тэндээс хүн бол залуу хүн ялангуяа өнөөдөр 21 дугаар зуунд ажиллаж амьдарч байгаа залуу хүмүүс тэндээс сургамж аваад ах шүлэг ерөөсөө тэнд ганц ч байхгүй мэлээ. Тийм учраас тэрийг бас залуучууд болгоогоороо чойномоос сураад авах юм бол байхгүй нэг дугаарт. Хоёр дугаарт чойном одноос хойш 50-60 жил болчиход байхад чойномыг давах хэмжээний том шинэ үеийн зохиолчд яруу найрагчд гарч ирэхгүй байгаа нь одоо их харамсалтай санагдаж байгаа. Тийм уул нь бол чойномоос хойш чойномыг давах
хэмжээний олон сайхан залуучууд гарч ирэх хэвээр. Тэгэхээр энэ монголчуудын нэг асуудал байгаа. Нэг хүнийг ингээд хитэх дахин шүтээд тэрнийхээ сүрдэрт ингээд яваад идэг. Тэг чайн мундаг. Тэг хинч чайнмаас илүү болчихлохгүй. Илүү болвол багж одоо яах юм гэдэггүй. Доромжлох юм уу? Коммент бичиж одоо нэрийг хугалах юм уу мэдэхгүй. Тэгэхээр чайнмаас илүү болох тэр шин залуу үеийн яруу нархичтал надад чухал болохоос биш. Чайнмыг шүтээд тэрний сүрдэрт яваад авах бол энэ бол одоо эмгэнэл. Таны хувьд ингээд одоо аюуд энэ зоригтой ч гэдэг юм уу эсвэл ингээд арай өөр байр суурь нэг өөр үзэл хараад ярихаар тийм эсэргүүцэл одоо их баг тийм тэгэхээр одоо яг эсэргүүцэл гэхээс биш яг шин юм хэцүү байдаг л да тийм Монголын залуучууд ч ерөнхийдөө нөгөө нэг тарих угаагчдын яринуудыг сонсоор байгаад ерөнхийдөө ингээд тасцсан байдаг л да тэг нөгөө шин мэдлэг боловсрал ярихаар хэцүү байдаг л да одоо жишээл манай одоо баугийн лавгсрын ч гэдэг юм уу тийм үү одоо хин байдгийн гэх одоо аргоч гэх юм уу эсвэл одоо батотхон гэх юм уу хэн байдгийг те саран даваач гэх юм уу ингээд иймэрхүү ингээд ийм мэдлэг боловсрол дээр тулгуурлаагүй зөвхөн өөрийнхөө л санааг өөрийнхөө л асуудлыг л хүмүүст ярьдаг тийм ийм хүмүүст ингээд маш их баригддаг тэгээд тийч яг нь өөрийнхөө төвчний хүмүүсийг ингээд сонсоход ойр байдаг байх л та тий а уулын хүн чинь өөрөөсөө дээгүр өндөр төвчний мэдлэг боловсролтой танилцж тэрнээс суралцж өөрийгөө хөгжүүлэх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр өөрийнхөө төвчний хүнтэй л уулзаад байвал хүн хөгжихгүй шнэ. Тэгэхээр найзтай болох юм бол өөрөөсөө хэд дахин илүү найзтай болох хэрэгтэй байхгүй юу? Тэгвэл хөгжинэ. Өөрөөсөө доор найзтай болоод хүн доош л явна уу гэсэн тийш явах байхгүй юу? Тэгэхээр манай одоо нийгэмд одоо ингээл нэг ярьдаг олон төмөнд ингээд одоо ийм хүмүүст танил тэдний яг сонсох гэсний жихэнд нь хилдэг нэг төгсний хүмүүсийг л яриг сонсоод байдаг байхгүй. Тэгэхээр ялангуяа залуу үе хөгжиж ивэл өөрсдөөсөө өндөр төвчний одоо мэдлэг боловсролтой танилцуулж тэрийг л одоо эзэмшгэл чухал шүү дээ. Тэрнээс өөрийнхөө төвчөнд өрөөсөө доор төвчний хүмүүсийн яриг сонсоод одоо цагийн гарц. Тэгэхээр бас таны шашны тухай асуусан байна. Шашны боловсролын гэсэн байна. Тийм шашны одоо монголчуудын шашны боловсролын талаар таны бодол гэж байна л да. Та өөрөө ямар шашин шүтлэгтэй вэ гэсэн асуулт байна. Тэгээ над бол шашин шүтлэг бол яг байхгүй. Тийм яг ээж аав эмээ өвгөнөр бол бид нар мэдэн шүү дээ бүтэн шашин шүтдэг. Би бол мэдлэг шүтдэг. Би бол философи шүтдэг. Тэр л миний одоо гол ажил амьдралын гол зүйл. Яг өгшрөөд ирэхээрээ шашин шүтэж магадгүй. Тэгээ яг шашин чиргэд өөхөх төрөх хоёрт хэрэгтэй гэдэг шүү дээ. Зүгээр ажиллаж амьдарч байхад надад шашин шүтэх цагч байхгүй. Тийм сүм хийдүүдүүдийг бол хараад болоо яг хүндэтгдэг. Тийм одоо жишээлбэл өнөөдөр би Солонгосын арт түмнийг танилцахын тулд Кристин шүмийг очиж харлаа. Тэр урагшаага тэр Гангнам билүү те тийшээ очиж буддын сүмийг харлаа. Яг уу энэ арт түмний л одоо шүтдэг шүү дээ. Тэр бол ер нь бол шашин бол цэвэр хувийн хэрэг. Тийм хин ямар шүт шашин шүт бол цэвэр хувийн хэрэг. Зөвхөн яг Монголд бол ерөнхийдөө гандангаас өсүүлээд яг шарийн шашин нэрийн дор жоо мухсаг яваад байдаг л да. Яг жинхэнэ буддын шашин манад бас байдгүй л да. Одоо энэ зөв Солонгосын буддын шашны тэр сүм хэдүүдээр явж байгаа ямар гоё цэвэрхэн байна уу? Хаач одоо мөнгө төлөхгүй шүү дээ. Тийм. Тэгэхээр лам нар нь яасан ч цэвэрхэн тийм юу юм боловсралтай, соёлтой юм. За манай чинь болов тэгэл нэг гамдаа яваад очих гэж хог новшин доо дарагдчихсан тийм үү хогийн нохоо гүлдээд л тэгэл лам нар нь хөшчүүдээс мөнгө нэхээд л ингээл нэг тийм нэг юу өгдөг шүү дээ нэг тийм бохир өгдөг шүү дээ тийм тэгэхээр манад бол яг жинхэнэ шашин болов бас жоохон хэцүү л байдаг юм шиг үү Кристийн шашин болов нилээн хүчтэй орж ирсэн тэгэхээр монголчууд бид энэ шашны асуудлыг их зүг ярихгүй
яг Монгол оронд бол цэвэр утгаараа шашин бол орж ирээгүй шүү дээ. Тийм юм бол шашин нэрийн дор мухар сүсэг ид шидэ ер усын нэг тийм л ойлголтууд яваад байгаа шүү дээ. Тийм бол шашин бол зүгээр л тийм ёсцох тууны л байгуул байх хэрэгтэй л доо. Орчин үед бид нар нэг их одоо шашин шүтээд ахч хэрэггүй. Тийм яг бол их сургуульд сурч мэдлэг боловсролтой болсон дээр шүү дээ. Тийм мэдлэг боловсролыг шүтгэж чинь илүү бидэрт одоо ажил мэрэгжилт хэрэгтэй. Тэгэнт юм шиг шашин бол ердөө л хомын хэрэг. За өөр асуултууд юу вэ? За тийм байна. Тэгэхээр юм герман тийм таны сургууль герман улсад бол сурсан гэдэгтэй холбоотой. Герман хоёр хүмүүсийн ялгаа юу байна вэ? Сэтгэхийн хувьд гэнэлтэй. Монгол герман хоёрын Монгол герман хоёр юм уу? Тийм Монгол герман хүмүүсийн хувьд гэх юм бол. Тийм яг Монгол герман хүмүүсийн хувьд бол ялгаа байлгүй яг тэр чинь. Герман чи өөрөө Европын хөгжилтэй. Тийм яг бол герман орны хамгийн анхны их сургууль бол одоо 15 дугаар зууны үед байгуулагдсан. 500 жилийн одоо их сургуулийн түүхтэй. Тэгэхээр эн чинь маш их мэдлэг боловсролын хоригдлол байхгүй. Тэг бид нар бол 1940 оноос хойш их сургуультай болсон. Ердөө 60 70 жил болж байгаа. Тэгэхээр 500 жилийн их сургуулийн хөгжил 60 70 жилийн их сургуулийн хөгжил хоёрт бол тэнгэр газар шиг ялгаа байна. Аа. Тийм учраас германыг ярина гэвэл тэр их мэдлэг боловсролыг л олон зуун жилийн мэдлэг боловсрол ярих нь байна шүү дээ. Тэгэхээр сэтгэхүйн хувьд сэтгэл зүйн хувьд бол бид нар шал өөр. Тийм бид нар бол дөнгө цайхан одоо хүндрэлтийн мэдлэгтэй танилцсан. Тэгэхээр бас ерөнхийдөө өнөөгийн залуучуудын одоо талаар таны болож байгаа залуучуудаа хэлэх одоо зөвлөгөө юу байна вэ? Яг залуучууд яг маргааш иргэжлөө гэсэн номон дээр би одоо ярина л да. Ер нь бол залуучуудыг би юу гэж хэлэх вэ гэвэл ээж аваасаа л ерөнхийдөө сайн чөлөөлөх хэрэгтэй. Ер нь бол залуучуудыг бол ээж аваад л болж байгаа. Тий, ээжүүд дими одоо зөвлөгөө өгөх. За аавууд дими одоо шаардлага үгээсээ ч юм уу шаардах тийм үү хитэх одоо хүүхдүүдээсээ болж өгөхгүй боломжгүй одоо ажил мэрэгжил юм уу цалин мөнгө шаардсан тийм шаардлууд бол залуу үеиг бол ерөнхийдөө бас цаашид хийж бүтээхэд их сааттай гэдэг л да. Тийм учраас охтууд бол ерөнхийдөө ээжээсээ чөлөөлөгдөх хэрэгтэй. Ээжийнхээ зарим үгийг авах, зарим үгэнд нь өмшөхгүй байх, сэтгэл зүйн хувьд ээжээсээ чөлөөлөгдөх хэрэгтэй. Ээж нар бол ер нь алдаатар зөвлөх юм. Тэрийг одоо бас анхаарах хэрэгтэй. За хүүхэд ааваасаа ерөнхийдөө их болгоомжтой байх хэрэгтэй. Аав нар бас хидэх боломжгүй мэрэгжил шаардах ч юм уу. Хидэх боломжгүй одоо зүйлийг хий гэвэл бас ааваасаа нэлээд болгоомжтой хандаж явах хэрэгтэй. Тэг өнөөдрийн 21 дугаар зууны аавад бол тийм ч их одоо туршлагатай хүүхдтэй их амьдралын туршлага өвлүүлж амьдралын зуршлах заах тийм одоо чадвар байхгүй. Яг бол энэ 21 дугаар зуун чинь өөрөө онцлог юм тийм. За аав нарын үед компьютер байгаагүй энэ их мэдлэг боловсрол байсангүй шүү дээ. Тийм учраас бид нар бол хоцрогдоогүй зөвхөн ер нь бол цаг хугацааныхаа үед өөр шүү гэдгийг мартаж болохгүй. Тийм нар одоо охтууд ч гэсэн ээж нарыгсаа чөлөөлөх хэрэгтэй. Ээж нарын тэр мухар сүсэг хит одоо лам нар руу явдаг, лам нарт мөнгөөдүүлдэг, дасч ойлын хийд рүү очиж судлаа засуулна ч гэдэг юм уу. Энэ байдлуудаас охтууд бол аль болох чөлөөлөгдөж өөрийнхөө одоо хүсэл, өөрийнхөө сурч боловсруулсан тэр замаа бас хөөх хэрэгтэй. Ээж нартай хэвтэхэн харьцаад сэтгэл зүйн хувьд одоо ээжигээ бас тийм үү. Та одоо энийг шүтэж энэндээ яваа. Охин нь одоо мэдлэг боловсролтой болмоор байна аа. Тийм үү? Одоо ойлгоорой. Яг бол 21 дугаар зуун өөр цаг үе ээ. Таны цаг үеийг арай өөр учраас та энийг одоо бас ойлгож одоо зөвшөөрнө үү гэсэн ийм одоо ээжээсээ чөлөөлөгдөх, аваасаа чөлөөлөгдөх ийм одоо бие даасан шийдэл маш хэрэгтэй. Тийм. Энд дээр бас нэг тэглэгээд хүнийг одоо юу байдалд оруулж байгаа биш шүү дээ. Тийм. Ингээд одоо сэтгэл зүйн байдлын талаар тийм өөртөө их ихтгэл болом биеийг авч явах байдлын гэх мэт одоо юм булган баяр гэж хүн асуусан байна л да. Үн дээр нэмээд одоо залуучууд маань тийм сэтгэл зүйн байдлын талаар. Гэхдээ яг сэтгэл зүйн байдлын хувьд бол юунтэй залуучуудыг хараад ахаар нэг л их тийм нэг хаа нэг газар нэг тийм зөв сайхан амьдрал бай. Би тэр зөв сайхан амьдралыг л амжилт чадахгүй байх. Би юу нэг буруу амьдралаар амьдрэх гэдэг юм байж гэдэг юм уу. Ийм нэг харлагын чих юм уу буруу ойлголт яваад байдаг. Хаач зөв сайхан амьдрал байхгүй. Тэрийг одоо хайж яваад ч хэрэггүй. Зөв сайхан амьдралыг би өөрөө л бүтээн шүү дээ. Тий, би ер нь өөрөөхөө л бүтээл болох хэрэгтэй байхгүй. Би аавын бүтээл байж болохгүй, ээжийн бүтээл байж болохгүй. Би өөрөөхөө хүссэн, зорьсон тэр л бүтээл байх хэрэгтэй. Тэр сайн сайхан амьдралыг би гадуур хайх биш, өөрөө л бүтээх хэрэгтэй. Тий, одоо би бол хаач одоо философийн юу гэдгийг Монголд хүчрээл нэг л их сайхан ажил хайгаад нэг л их сайхан сайн сайхныг хүсэл хайгаад яваагүй шүү дээ. Өөрөө л тэргийг бүтээсэн. Тий, надад би нэг
философийн гой гой номнууд уншмаарсан гэсэн тэр номнууд байхгүй байсан. Тэр би өөрөө бичиж ирсэн. Тэ гой гой орчуулсан солонгосын ч юм уу Японы, Германы гой гой орчуулсан номнууд уншмаар байсан. Очоод номын дэлгүүр орсон. Тийм орчуулсан номнууд байхгүй байсан. Тэр би өөрөө орчуулад ирсэн. Тэгэхээр сайх сайхныг бол хүн өөрөө л бүтээх болохоос ш. Хаа нэгэн газар сайн сайхан хүсэж хайж явна гэдэг бол энэ бол том алдас. За ямар ч хүмүүс бас нэлийн асуулт бичих юм. А тэгээд миний бодлоор зүгээр солонгос улс өөрөө бас хүмүүс нэг бас юм хурдан одоо юу гэдэг юм хүмүүс заримдаа стресс өгөөд одоо энэ амиа орлт хамгийн одоо дэлхийн тэргүүнд байдаг тийм. А тэгээд монгол хүмүүсийг болохоор одоо сэтгэлийн хаттай ч юм уу гэж ойлгож өвж байгаа. Тэгэхэд 2014 оны яасан дүн мэдээ авсан чинь энд байгаа 3% монгол хэрэгээр өөрөөсөө амиа орлоо. Тийм. Тэгэхээр одоо юу Улаанбаатар ч гэсэн хорлбол тань орсон шүү дээ. Тэгвэл манайх чинь нуугаад ярддаг байхгүй. Тийм яг гэр орныхан бас жоохон зовоод юм уу яадаг юм өөр энэ төр шалтгаан хэлдэг л дээ. Тий одоо өвчнөр ч гэдэг юм уу юу ч ослоорч гэдэг юм уу яг ямаа орсон гэдэг бас нуугаад байдаг л да. Тэр юу нэ одоо өөрсдийнхөө сэтгэл зүйн хувьд одоо яаж бэлдэх ёстой юм ийм их зүйлүүд энд бол хүмүүс нэг ганцаардал гэдэг юм уу тий тийм их бас маш их асуудлууд байдаг. Юунаас нөлөөлөд байгаа нэ бас тий. Тэр яг түрүүний нөгөө миний хэлдэг зэр хит их одоо солонгос эрэхтэй хит их хүлээлттэй ирсэн. Тийм үү буруу хүлээлттэй ирсэн. Тэгээ тэр нөгөө нэг хүлээлт нь энд хурж ирэх гоот нь бэлгэдэхгүй болохоор готрдаг ч юм уу шамтардаг ч юм уу. Тийм үү. Тэгээд одоо Монголоос эрэхтэй буруу солонгосын талаар бас буруу үнэлгээтэй ирчихсэн. Нэг л их л одоо ирээд л тэгэл ажиллаад одоо мөнгөтэй болоод тэгээ сайн сайхан болоод буцаж очиод өрөө дараад л одоо гялсмас тийм үү сайн сайхан болчих нь бүх юмаа засаад яндчих нь гэсэн тийм юу та ярьдаг. Мэдээж энэ солонгосын нийгэм гэдэг чинь тийм айхтар өглөгч нийгэм биш шүү дээ. Энэ чинь бүр Монголоос хатуу нийгэм шүү дээ. Тэгэхээр энд мөнгө олно гэдэг Монгол мөнгө олохоос хэцүү шүү дээ. Тийм тэрийг одоо ёстой мартаж болохгүй. Тийм Монголоос хатуу нийгэм, Монгол хүнээс хатуу хүн одоо бидний үдэс хараа сууж байгаа шүү дээ. Айхтар шалгадаг айхтар хартай ийм хүмүүстэй бид нар учир нь олж эдрээс хідэн төгрөг салгана гэдэг бол тийм санааны хэрэг биш. Тийм нэрс энэх бол одоо уул нь Монголоос найшаага солонгос ирэх гэж Монгол иргэдэд уул нь ахарулж ахс тахгүй. За чи сайн бодсон биш. Биз нааша ирэхийн өмнө тийм үе дээрээ тийм сайн сайхан юм чамаг хүлээж байгаа биш шүү. Энд ирээд л нэг л их мөнгөтэй болоод буцаад байрныхаа өрийг төлөөл машин та болоод одоо 500 давч гэдэг юм уу 5 дал авдаг ч гэдэг юм уу наад чмод үлгэр шүү хинч тэгдэггүй юм шүү үлгэрт итгэж болохгүй шүү гэдгийг л солонгосоос Монголд ирж байгаа хүмүүс байн ба яах ёстой байхгүй юу тий Тэгээ ийм явагдахгүй учраас хүмүүс шиг үржрэл тэгээл их сайхан сайхан боддог тэр нь бүтэхгүй болохоор тэгээл шантраал буцах гэхээр айгүй л үр тавиад ирсэн байгаа за за энд би ажиллаад мөнгөтэй болохгүй юм буцаад бөөөр байгаа одоо ингээл дуусчих гэдэг юм уу тэгэхээр иннээс л одоо нэгдүгээрт Монголд байгаа хүмүүс солонгос тийм сайн сайхан хүлээхгүй шүү гэдэг байн ба хэлж байгаа. Хоёрдоорт нэгэн дээрээд энэ дээрээд асуудалд орсон бол тэрдээсээ одоо бас шатарч болохгүй. Нэгэн тавлдсан ганц одоо амьдралыг бол тийм ч амархан одоо яачих болохгүй шүү, унтрааж болохгүй шүү дээ. Тийм хүн бол тэгэл эцсийн хүртэл одоо тэгэл тэмцсээр байгаа л одоо дуусна шүү. Амьдрал өөрөө өдөртө тэрхүү тэмцэл юм чинь. Тийм амьдрал тэрөө бид нар зовлон үсэхгүй бол жаргал гэдэг юм идэхгүй шүү дээ. Тэгэхээр зовлонгоо нэг зовлон гэж бодож болохгүй. Тэгээд бид нар зовж ядарч байгаагаа нэг их тийм нэг одоо ховц яач гэдэг юм уу, зурсан зургч гэдэг юм уу, би ер нь одоо яасан ацгүй юм бэ ч гэдэг юм уу тэгж ойлгож өстой болохгүй шүү дээ. Хиний амьдрал ер нь ацтай, хиний амьдрал жаргалтай байгаа. Тийм биз дээ. Кичүүл нь шүү дээ. Одоо сая тэр Брэд Питт, Анжелина Джоли гэл Холливуудын хоёр стаар гэрүүл одоо их л ац жаргалтай тойрог гэсэн шүү дээ. 100 сая доллартай. Одоо сална гэл нэг нэгнийхээ муу үзэл ямар муухай юм болж байна. Тэгэхээр их мөнгөтэй хүн аз жаргалтай биш юм байна шүү дээ. Тэгэхээр мөнгөгүй, мөнгө багатай хүн аз жаргалгүй биш юм байна шүү дээ. Тэгэхээр өөрийнхөө олдсон жоохон амжилт, өөрийнхөө олдсон эдэн төргөндөө сэтгэл ханамжтай явна гэдэг чинь хамгийн сайхан. Тийм. За тэгээ бас нэг асуулт байна. Энд бас төр, шашин, тэгээд үндэсний уламжлал гурыг яаж хослуулан явбал зохилтой вэ гэсэн юм асуулт байна. Ер нь бол хослуулах бол боломжгүй. Тэг. Нэг нь л одоо дээр нь байна шүү дээ. Тий. Хоёр одоо даргатай байна гэж хэлж байхгүй шүү. Тэгэхээр нэг л одоо бид нар өдөртөгчтэй байна шүү дээ. Тэр өдөртөгч маань бол өнөөдөр төр. Тий. А тэгэл төрөл хамгийн дээр байх хэвээр. Тий. Шашин бол төрийн доор байх хэвээр. Тий. За уламжлалын ёсод бүр доор байх хэвээр. Тий. Бид нар чи орчин үеийн амьдралаар амьдрах гэж байхад чинь уламжлалт яс яриад бидний хойш нь татаад чангаагаад хоцрогдсон амьдрал руу дэлгэхэд хийж болохгүй шүү дээ. Тийм учраас бид нар залууч ялангуяа залуу үед бол орчин үе хэрэгтэй. Бид нар орчин үеийн амьдралаар амьдрах хэрэгтэй. Тэгэхээр бол хослуулах, зохицуулах ямар ч асуудал байхгүй. Хамгийн дээр төр байх хэрэгтэй. Одоо өмнө солонгос ч гэсэн төрөл бүгдийг авч явж байгаа шүү дээ. Шашин бол төрөөс тээ дор шүү дээ. Тэгээ шашин бол зөвхөн
хувь хүний асуудал. Тэр бол улс орны асуудал. Тэг шашин улс орныг авч явж чадахгүй шүү дээ. Тэг шашин бол боловсролын газар биш. Шашин бол ихсэн хууль биш. Тэг шашин бол шашин. Тэр бол зүгээр хүний сэтгэл санааны л асуудал. Хувь хүний л асуудал. Тэг өвчин зовлон тийм үү? Тэндэл нэг хариулт авч байгаа шүү. А тэр бол улс ороо авч яв. Төрийн асуудал. Тэгэхээр төр бол хамгийн дээр багс. Төрөн бас нэг дээр нэг асуулт байл л да. Одоо орчин үеийн одоо соёл урлагийн талаар бас таны бодол санаа юу вэ гэсэн тийм асуулт байсан. Тийм урлаг бол өнөөдөр их сайхан болчлоо шүү дээ. Бид нар бол ямар ч одоо үед уран зураг сонирхох боломжтой, ямар ч галерей орж болж гээ, өөрөө суугаад уран зураг зурж болж гээ, өөрөө хөгжим тоглож болж гээ, интернет рүү орж агаад YouTube-ээс хөгжим ортол одоо тоглож сурхурлах боломж гарчлаа шүү дээ. Тэгэхээр урлаг бол маш хэрэгтэй. Тэгээ нэг философич хэлсэн үг байдаг л да. Тийм урлаг байхад шашнаар яах юм гэж. Тэгэхээр бид нар урлагийг яг шашинтай адилхан шүтгэж болно шүү дээ. Тэгээ уран зургийн галерейг сүм хийчих ойлгож болно. Тэгэхээр бид нар урлагаар бидний сэтгэлийн одоо боловсрал авдаг байхгүй. Урлаг яагаад хэрэгтэй гэвэл сэтгэлийн боловсралтай болдог байхгүй. Сэтгэлийн боловсрал гэдэг чинь юу вэ? Ямар үед баярлах вэ? Зөв үед баярлах. Ямар үед уурлах вэ? Гомдох вэ? Зөв үед уурлах. Ямар үед аз жаргалтай байх вэ? Тийм ямар үед гашуудалтай байх вэ? Энэ бүх сэтгэлийн хөдөлгөөнүүдийн чинь зохицуулдаг одоо юу ч юм бол байгуулга гэх юм уу зохицуулдаг одоо салбар гэх юм да тий нийгмийн салбар бол урлаг шүү дээ. Тийм учраас би урмаан орчуулж байгаа чинь урлагийн нэг салбар шүү дээ урмаан гэдэг чинь. Урмаан ушаад урмаанаар яаж яав сэтгэлийн боловсрал авч байгаа хөөхгүй. Ямар үед урлах вэ? Ямар үед баярлах вэ? За тэгэхээр бид бүгдийн хувьд болохоор 7 нүгрийн баасан гарагт одоо 20 цаг 30 минутаас 21 цаг 30 минутын хооронд нэвтрүүлэг маань бас нэг цагийн хугацаа маш хурдан өнгөрцөн байна. Тэгэхээр та сүүлийн 1 минутанд одоо юу гэдэг нь нийт залуучуудаа үзэж байгаа хүмүүстэй хандаад бас хэлэх үгзүүлвэл хэлээд тэгээд энэ удаагийн ярилцлагаа төгсөхөө тэг. Тэр нас автоматар дуусчихсан юм байлээ тийм нэг цаг болонгууд. Тэгэхээр тэгэхээр яг гол нь юу гэж хэлэх вэ гэхээр монголчууд ерөнхийдөө заавал одоо гэр орон хамаатан садан нэг нутгийнхаа хүнээр хязгаарлагдаж болохгүй тийм ер нь бол танихгүй ч гэсэн өөр нутгийн хүн ч гэсэн тийм үү одоо миний одоо дотны хүн шүү гэдгийг л одоо мартаж болохгүй тийм заавал танихгүй гэдэг одоо хүйтэн хандах хүндийн хандах хандц сэрдэх биш бид нар танихгүй байж гал таньдаг болдог шүү дээ одоо бид гур бол урд нь хизээч харж байгаа танихгүй гурван монгол шүү дээ одоо бид нар цагийн дараа таньдаг болчихо цаашгаа ямар та бид нар ирээдүйн хамтын ажиллагаа сайн сайхан цаг үе хүлээж байгаа мэдэхгүй шүү. Тэгм учраас амьдрал бол ийм сайхан байдаг. Заавал таньдаг хүнээ ах. Заавал одоо нутгийн хүн гэдэг биш. Зөвхөн монгол хүн гэдэг л жоол бид танихгүй байсан ч хамаагүй танил болно. Одоо хүн таних хүнтэй л гэр болдог, гэрүүл болдог гэж тийм. Тэгээ таних хүнтэй л найз болдог гэж тийм. Тийм. Гэрээсээ гараад тийм. Тэгэхээр энэ бол танихгүй хүнтэй одоо монгол хүн харьцаж сурах бол маш их чухал байдаг л да. Энийг одоо байн байл одоо илмэр санагддаг. Тэгэхээр монголчуудыгаа танихгүй гэж ад үзэлгүй манай нутгийн биш гэж ад үзэлгүй нэгэн гэр бүлийн нэгэн нутгийн хүн шиг л нэг нэгэндээ хандаж л явбал одоо бидний бүхэл одоо ажид амьдрал нэг саад болоод ах зүйл байхгүй шүү дээ. Хамгийн сүлд хэлэх юм бол нэг нэг нэгэл хохироож болохгүй. Тийм ер нь бол бид нар сүлийн одоо нэг 20 жил бол дандаа л нэг нэг нэгэ хохироосон амьдралаар одоо явлаа шүү дээ. Нийгэмч тэр улс төрч тэр төрч тэр тийм үү компаниудч тэр хаан л оч дандаа хүн хохироодаг, очдог. Тэгэхээр энэ байдлаасаа л бид нар одоо гарах. Нэг нэг нэгэл хохироож болохгүй. Аль болох нэг нэг нэгэ дэмжих. Аль болох сайн сайхан юм ярих. Одоо энэ комментуудыг ингээд харахад дандаа сайн сайхан юм л бичих хэрэгтэй байхгүй. Тэгвэл бид нар сайн сайхан сэтгэл, сайн сайхнаар уран зориг орно, улам сайхан инээж байсан сэтгэл сайхан болон нүүр царай сэргээл явчихна. А муу муухай юм бичих байх юм бол сэтгэл нэг гчин болоод л царай зүс салтаад л тэгэл ажил хөдөлгөөтэйд урам хугараад л явчих нь штэ. Тийм учраас хааны газар юм бичгтэй ч гэсэн сайхан бодож сайхан сэтгэл гаргаж нэг нэгэндээ хандах юм бол бидний одоо өстой нэг мэдхгүй чадахгүй гэх зүйл одоо байхгүй. Тэгээд эцсэтэ цэнгэлийн мандаа болно гэсэн үг байдаг штэ тийм. Тэр л болно. Тийм учраас монголчуудаа одоо урагшаа хараац их цэжтэй бөхөр өөртөө ихтэй алхацгаал гэж одоо урайлмаар байна. За тэгэхээр энэ удаагийн нэвтрүүлэг маань бас Сөүл Галбаалт хөгөөс хүрсэн байгаа. Энэ Сөүл Галбаалт бол гадаад хүмүүсийг дэмждэг бас олон орны хүмүүс ажилладаг байгууллага байгаа. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлэг хийсэндээ тохиолдуулаад цочондоо өгөрөө гэдэг юм гарын билег өгсөн байгаа. За баярлалаа.
Тэгээд бас таныг бол өмнө бас зургтаар л хардаг байлаа. Энэ удаа ингээд бит хоёрын дунд цуугаад жижигхэн зайн гэсэн. Тэгээд сайхан ярилцсан бол тань маш баярлаа. Бас маш их богинохон цаг байлаа. Тэг ихцүүл ингээд ярмаар байгаа бас уловч бас ихцүүлийн талаар ярмаа цаг маш байга байгаа. Ер нь философи ярилцлага тийм үү сэдвэн дуустдгүй. Тэгээд цаг хугацаанаас болж ил ярилцлага дуустдаг гэдэг. Тийм ээ тэр л болж. Таны гарнаас сая 2 цаг гарan 3 цагийн лекц бас дуусан ороод ирсэн болохоор ингээд дахиад нэг цаг ярилцах жоо хүндрэлтэй байх болов уу гэсэн. Ерөөсөө нэг цаг ярих хэрэгтэй. За ямар ч гэсэн энэ удаагийн одоо түндэмэн лайв стримын зочин маань бас хүндтэй зочин байлаа. Бас та бүхнийг бас сэтгэлээ үлдээж бидэнтэй хамт байсан баярлаа гэжлэмээр үү. Ирэх 7 хоногийн Баасан гарагийн 20 цаг 30 минутанд дахин уулзъя. Баяртай залуусаа. За баяртай.